Бизнес эрхлэгчтэй уулзахад boost хийхгүй бол постууд хүн төрдөггүй, борлуулалт гардаггүй гэж их ярьдаг. Мөн дижитал сувгуудыг маркетингт ашиглаж байгаа байгууллагуудын хувьд хуудасаа хаалгах, эрс зэрэг тавиулах, сурталчилгааны данс ашиглагдахгүй болох зэрэг асуудлууд түгээмэл тулгарч байна. Яагаад? Дижитал маркетинг гэдэг бол пост бэлдэж boost хийх төдий юм биш. Хэдийгээр пост бэлтгэх нь дижитал маркетингийн гол хэрэглэгдэхүүн мөн ч зорилгогүй, үе шатгүй, нэгдсэн стратеггүй хэрэглэгчийнхээ хэлээр ярьж чадаагүй. Тухайн дижитал сувгийн алгоритмд агуулга болон дизайны үүднээс нийцээгүй тохиолдолд таны нийцэлж буй постууд орлого гэхээс илүү зардал авчирч байна. Харин бид танд 11 салбарын 30 гаруй дижитал маркетингийн төслийг удирдсан туршлагатай дижитал маркетер, Япон улсын Токио дизайн сургуулийг төгссөн, дижитал маркетингийн 50 гаруй төсөл дээр ажилласан туршлагатай дизайнер, Америкийн нэгдсэн улсын шилдэг даатгалын компанид 4 жил борлуулалтын менежерээр ажилласан туршлагатай, чадварлаг борлуулагчаар ахалсан баг хамтгалныг санал болгож байна. Хэрэв та манай үйлчилгээний талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл энэхүү видеоны доор 3 гэж comment бичээрэй. Мөн биднээс зөвлөгөө мэдээлэл авахыг хүсвэл энэ бас энэ утасны дугаар руу холбогдоорой.